мэнд хөрөнгө үзэгчдэд мигмар гаргийн мэдээллийн хөтөлбөрийг эхлэхэд бэлэн болоод байна. Та бүхэн одоо бидний бэлтгэсэн мэдээллийн хөтөлбөрийн товчгонд анхаарал хандуулна. Нийт ард иргэдэд галз үгийн халдвартай мал амьтнаас эргэлхийг анхааруулж байна. Маргааш газрын харилцаа байрлах хот байгуулалтын газраас нээлттэй хаалганы өдрийг зохион байгуулна. Чицэргэний өвөрнөөс тоос гаргаж авах аргыг нэвтрүүлж байна. Хаврын тариалтын бэлтгэл ажил хангагдчихэ. Аймгийн нэгдсэн эмнэлгийн мис засгийн тасгийн хамт олон эрдэнэс зөвхөн тань өргөлөө. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүүд та бүхэн анхаарлаанд болно. Амтнаас хүн талдуурладаг хамгийн аюултай өвчин бол галзуу. Хавар гарснаас хойш улсын хэмжээнд галзуугийн тохиолдол 60% хувиар нэмэгдсэн нь эрүүл мэндийн салбарынхны санаг зовоож байна. Манай аймагт хэвтэл 2 хүн галзууч онд халзуулсан, үнэгэнд хазуулсан үхэр галзуурсан зэрэг тохиолдлууд бүрхэгдэж, аюулын харанхуйд дийлдэж эхэллээ. Анагаах ухаанд өнөө хүртэл эмчлэх боломжгүй байгаа өвчнүүдийн нэг нь мал амьтнаас хүнд халдварлагдах галзуу өвч юм а. Галзуу өвчтөд гэрийн тэжээмэл амьтад болон зэрлэг амьтанд хазуулах, ноцуулах, мөн өвчтөд амьтдын шүлс, хүний ил, шарах, шалбархаа салст бүрхүү төрсөн тохиолдолд энэ өвчнд хүнд халдварлаж өвчлүүлнэ. Галзуу өвчний үүсгч вирус нь чон, үнэг хэрс, харах, сарсан баг баха, нохоо, муур зэрэг зэрлэг амьтдын нэгээс нөгөө дамжин халдварлагдав. Хүн тэдгээр амьтдад хазуулах, шүлсдүүлэхэд галзуу өвчин тусах аюултай. Мөн дээрх амьтдын идээд орхисон малын сэгзэмд галзуугийн вирус хадгалагдан үлддэг тул гэрийн нохоо түүнээс идэж өвчлөх төдийгүй вирус тээгч болдог. Өөрөөр хэлбэл гэрийн нохоод галзуугийн шинж тэмдэг илрэхгүй боловч хүнийг урах хазах тохиолдолд халдвар дамжих аюултай. Илрэх шинж тэмдгийн хувьд халдвар авснаас хойш өвчний шинж тэмдэг илрэх хугацаа нь 12-100 хоног байх бөгөөд энэ нь уруулсан шархны байрлал, шархны хэмжээнээс хамаарч харилцан адилгүй байна. Толгой хүзүүний хавд бол эхний 10 хоногийн дотор гар цээж, их биеийн хэсэгт бол 14-30 хоногийн дотор хөл гойны хэсэг уруулсан тохиолдолд 1-3 сарын дотор галзуу өвчний анхны шинж тэмдэг илэрдэг. Амтны хазуулсан болон уруулсан шархны орчмоор улааж хөндрүүлсэн өвсөл мэдрэлийн ширхгийн дагуу хөндрөлөх, дотор мөнх орж буулж их гэрэл чимээ цочромдгоо болох, хөл шүлсгоож явах, хил яран тасалдах, хүнээс зүхтах, уснаас айх зэрэг шинж тэмдгээр илэрлэнэ. Галзуугийн сэжигтэй амьтанд хазуулсан, уруулсан үед цаг алдалгүй эмнэлгийн тусламж авч өг өвчний эсрэг вакцин, ийлдэс зэргээр тариулах нь өвчин төв мэдрэлийн систем нөлөөлөхөс өмнө зогсоож халдвар авсан хүний амьнасыг аврах боломжтой. Харин ийлдэс вакцин зэргийг тариулаагүй буюу дутуу тариулсан эмнэлгийн тусламж оройтсон үед тухайн хүний амьнасыг аврах боломжгүй аюулт өвч юм а. Манай аймагт ихэвчлэн малчин суманд галзуурсан чон нь 2 хүн хазуулсан, мөн саяхан үнэгэнд хазуулсан нөхөр галзуурч өгсөн. Цаг тухай бүрд нь газар дээр нь эрүүл мэндийн газрын мэргэжилтнүүд ажиллаж аюулгүй болгожээ. Гэхдээ иргэдийн галзуурсан мал амьтнаас сэрэмжлэхийг анхааруулж байна. За. Эхлээд галзуугаа өчхөө. За тэгье. Шүүд эхлэх юм уу? За. За Улаангомчд тав ихний өдөр намар амгланг айлтхая. Энэ удаагийн эрүүл мэндийн зөвлөгөө өх булгангаар тав ихэнд галзуу өвчний талаар мэдээлэл хийнэ. Яагадгүй л галзуу өвчин бол одоо мал амьтнаас хүнд дамжин халддаг халдварт өвчин. Хүн өвчлөх юм бол 100% үхэлтэй, ямар ч одоо аврал байхгүй ийм өвчин гэдгийг хүмүүс мэдж байгаа байхаа. Тэгэхээр энэ галзуу бол бидний мэддэг нөх сэтгцийн галзуугаас тис өөр өвчин. Энэ он гарсан сууша манай аймаг нь бол зүүн говь, өмнө говь, завхан, малчин, зэрэг сумгуудад галзуу одоо чон, үнэг одоо амтан барьснаас улаад олон мал өхөж хорогдох өвчлөх тохиолдолд ажиглагдаж байна л да. Мен энэний хажуугаар бас хүн малаа хамгаалах үйднээс одоо гарч чонд бариулах ийм тохиолдлууд гарч байна. Сүүлийн жишээ гэхэд өнгөрсөн 6-р өдөр одоо галзуу өхөр гараад бид нэр голомтнд нь баг явж ажиллаад өхрөө устгаад шинжилгээ хийгээд галзуу гэдэг нь батлагдсан. Тэгэхээр манай ард иргэд ерөн галзуу гэж яаж халддаг юм гэдэг талаар мэдэхгүй бол бас өөрийгөө хамгаалж чадахгүй байна. Галзуугийн сэжигтэй мал амьтанд хазуулсан, уруулсан, ноцуулсан, шүлсдүүлсэн тохиолдол болгонд галзуугийн эсрэг одоо вакцин хийгдэж байгаа. Хийгдэхгүй бол хийгдэхгүй байжгаад өвчлөх юм бол 100% ихлэ гэж би түрүү хэлсэн. Тэгвэл галзуу өвчний нууц үеийн 10-180 хоног зарим тохиолдолд жил хүртэл үргэлжилдэг. Тэгэхээр одоо ямар нэгэн амьтанд л хазуулсан юм уу шүлсдүүлсэн байх юм бол заавал вакцин хийх шаардлагатай. Тэгэх юм бол 100% хамгаалагдаж чаддаг. Одоо ирж байгаа вакцин маань Орсын вакцин байгаа. 6 сараас эхлээд Монголын вакцин ирж эхэлнэ. Тэгэхээр та бүхэн
Энүүтэй холбогдуулаад манай Улаан гомсон болон сумууд хамгийн гол нөгөө золбин нохоо устгах, эсвэл нохоог бүртгэлтэй болгох ийм зайлшгүй шаардлагатай байна. Мөрөнд ч гэсэн хазгуулдаг шүү дээ хүүхдүүд. Тэгэхээр эдгээрийг устгах байж л энэ өвчнөс өрчил сэргийлнэ. Эрүүл мэндийн яамнаас одоо энэ юунуудад албан бичгэсэн байгаа л да. Тэр нохоо устгах талаар. Тэгэхээр манай мал эмнэлэг Улаан гомсон минь засаг захиргаа энийг арга хэмжээ авах байхаа гэж би бодож байна. А хэрвээ та хаанч явж ягаад нохонд уруулах, хазуулах, шүлстүүлсэн тохиолдол 103 даар ирж вакцин хийлгэх ийм заашгүй шаардлагатай гэдгийг та бүхэн анхаараарай. Ер нь галзуугаар өвчлөх бол яг галзуу мал ямар байд вэ? Тэр шиг хүнд бол яг тийм шинж тэмдэг ирдэг л дээ. А 1972 оноос 2012 он хүртэл бол нийтдээ 35 хүн галзуугаар өвчилж нас барсан байна. А сүүлийн 5 жилийн байдлаар бол галзуу өвчний идэвхжил маш их өндөрсөж байгаа. 61% одоо идэвхжсэн байна. Тэгэхээр та бүхэн энд бас онцгой анхаарлаа хандуулж байх шаардлагатай байна гэж зөвлөх гэсэн юм а. Дараагийн мэдээлэл. Төрийн байгууллага эрэнтлийн хилцүү тусгай хуварын дагуу нээлттэй хаалганы өдрөлгийг зохион байгуулж байгаа юм. Маргааш аймгийн газрын харилцаа барилга хот байгуултын газраас маршлаас эдэн балдаргын талбай дээр нээлттэй хаалганы өдрийг зохион байгуулж иргэддээ үйлчлэх гэж байна. Төрийн байгууллага агентлиг хилцүү тусгай хуваарийн дагуу нээлттэй хаалганы өдрийг зохион байгуулж байгаа юм. Өчигдөр гихтэл татвар төлөгчдийн өдрийг тохиолдуулан татврын хилцээс нээлттэй хаалганы өдрийг зохион байгуулж иргэдэд үйлчилсэн. Харин маргааш газрын харилцаа барилга хот байгуултын газраас маршалт эдэн балдрагын талбай дээр нээлттэй хаалганы өдөр зохион байгуулж иргэдэд үйлчлэгээр зэхэд байна. Та бүхэн энхүү нээлттэй хаалганы өдрөлдөгт очисноор газрын харилцаа болон өмчлөх бусад асуудлуудаар хууль эрх зүйн мэдлэг авахаас гадна газрын өмчлөлийн талаар бүх төрлийн үйлчлэгээ газар дээр нь үзүүлэх гинэ. Захиргааны албан байгууллага хилцүү тул хилж дараалтаагаар нээлттэй хаалганы өдрийг зохион байгуулж байгаа. Өчигдөр ихдээ татврын хилцээ зохион байгуулсан. За тэгэхээр газрын харилцаа хот байгуултын газар ба маргааш бас нээлттэй хаалганы өдрийг зохион байгуулах гэж байна. Тэгэхээр энд газар гэдэг бол бас иргэн бүрийн гүрэх бүрийнд эрх ашигтай холбоотой асуудал. Тэгэхээр энэ нээлттэй хаалганы өдрийг иргэд маань газрын харилцаа хот байгуултын газараас ямар мэдээллүүдийг авах боломжтой юм? Танаа зүгээс энэ нээлттэй хаалганы өдрөөр ямар үйлчлэгийг үзүүлэхээр бэлдээд байна. Энэ талаар бас дэлгэрэнгүй мэдээллийг үзүүлж өгөхгүй юу? За ингээд газрын харилцаа барилах хот байгуултын газараас миний газар миний өмч сэдвтэ нэг айныг эсрэг аймаг юм хэдэн зохион байгуулалт аа тус аяны хүрээнд манд хит хитэн ажил зохион байгуулалт төлөвлөгдсөн аа баг тус бүрээр нээлттэй алганы өдрийг зохион байгуулах тухайн нээлттэй алганы өдөрт манд улсын бүртгэлийн хилцээ нэг улсын бүртгэлч хамтран зохион байгуулах тухайн багийн манд багийн дарга нар бас хамтран зохион байгуулах аа тухайн нээлттэй алганы өдрөөр газар өмчлөх хөрөгдөл хүлээж авна. Газар өмчлөх тухайн аймгийн засаг даргын захирамжийн гарсан хэдийн болор захирамжаа аваагүй ирхэн баталгаажаагүй иргэдийн эрхийг баталгаажуулна гэсэн ерөнхийдөө тодорхой үүрэг болор нэлт алганы өдрө зөвхөн байгуулах юм байна. Тэгээд шинээр 2013 оны газар зөвхөн байгуулалтын төлөвлөгөөнд орсон шинээр газар өмчлөх тухай өргөдлөө манах амгийн газар харилцаа барилах хотгалтын газар дээр ерөнхийдөө аваад эхэлсэн. Энэ жил 183 иргэнд шинээр газар өмчлөлт төлөвлөгөөт байгаа. Улиасны хэв буй 6 дугаараар улиасны гмийн хар зомынхаа урд талаар чандамд гэсэн ерөнхийдөө энэ байршил газар өмчлөлтөө хүлээж авсан. Иргэдээс бас нэг ирж байгаа дутагдлаа тавьсан намын үгээр одоо би энд газар авмаар байна гэсэн өөрснийхөө хүссэн газар дээр ерөнхийдөө өргөлөгдөж байгаа хгүй энэ болохоор тухайн жилийн газар зохион байгуулалтын төлөвлөгөөнд орсныхаа дагуу тухайн иргэдэд мөн газар өмчлөх эзэмших эрхтэй байгаа. Тэгээд энэ жил хүмүүсээ тухайн өргөдлөгийг хүлээж аваад өргөдөл өгсөн дарааллаараа ерөнхийдөө газрын сонгуульд өмчлүүлнэ. Тэгээд битгээд газар харилцаа барилах хотгалтын газраас тухайн иргэний мөн газар өмчлөх юм яг 0.7-0.7-аар газрыг хөрвүүлчих юм. Чицэрхэний тусыг мэдхгүй хүн бараг байхгүй зэ. Гоо сайхны бүтээгдэхүүн хийх ходоод гидсний өвчин болон түлэгдэлтэнд сайн гэд ач тусыг нь тоочод барахгүй. Гэхдээ бидний мэддэг энэ тусыг чицэрхэний зөөлөн биетэс гаргаж авдаг. Харин Ус аймгийн худалдаа аж үйлдвэрийн танхим Германы Antpress компанитай хамтран чицэрхэний хар өрнөөс тос шахдаг машиныг оруулж ирэх анхны туршилтаа амжилттай хийлээ. Нэг
Дэлхийн шинжлэх ухааны сүүлийн 50 жилийн судалгаагаар жимс жимсгэний дотор хүнс дэжлийн болон эмчилгээ сүүлийн шин чанарын хувьд хамгийн үнэтэй чизргэн болохыг тогтоосон түүний найрлагад амин дэм дэжлийн болон бусад биологийн идэвхит бодисуд ижбүрэн байдагтай холбоотой юм а. Чизргэний жимсгэний химийн бүрэлдэхүүн био идэвхит бодисын найрлагыг тодорхойлж эмийн болон хүнсний үйлдвэр гоо засал хөрс ус хамгаалалт цацраг идэвхит бодисыг шингээх зэрэг өргөн ашигладаг боллоо. Чизргэний үр жимс нь тосны ханаагүй хүчил болох линол, линолон, олений зэрэг гурван хүчил их хэмжээтэй агуул гэс гадна хүнсний гол бодис болох уурэг 1.5 тос 4.6% мөн C A E B P амьд эмүүд биотикт бодис органик хүчил хайрцангуй их хэмжээгээр агуулдагаараа бусад бүхий л жимс ногоноос онцлог давуу талтай байна. Мөн чизргнаас тосыг нь ялгаж авдаг чизргний тосыг имжлэгэнд хэрэглэхдээ гол төлөв арьс салс бүрхүүлийн нөрөөсөлт шаархлага өвчин ялангуяа цацраг туянаас үүссэн түлэнхийн шаарх зэргийг имжлэхэд маш сайн үр дүнтэй ажээ. Урдэн зөвхөн чизргний зөөлөн биетэс тосыг ялгаж авдаг байсан бол Монголд анх удаа Увс аймаг Германы Антон Пресс үйлдвэртэй хамтран чизргний хар өрнөөс тосыг ялгаж авах аргыг нэвтрүүлж байна. Ингэснээр хуучин хаягдл болдог байсан үр ашгаа олж эдийн засгийн эргэлтэнд орно гэсэн үг юм а. Германаас хуур мэрэгжилтэн өнгөрсөн хугацаанд манай аймагт ирж ажиллана чизргэн тариалагчтай хамтран ажиллаж туршилтаа амжилттай хийсэн байна. Okay, so that was the first time in Mongolia for me. За тэгэхээр би анх удаага Монголд ирж байна. To press oil for the CPEC. А тэгэхээр миний мэрэгжил бол одоо үрнээс тос гаргах тийм одоо тоног төхөөрөмж үйлдвэрлэх тийм мэрэгчлэг юм аа. А ингээд тоног одоо тэр үрнээс одоо тос гаргадаг тийм тоног төхөөрөмж үйлдвэрлэх хүн юм аа. Тэгэхээр одоо манайх бол маш олон орнуудад одоо энэ тоног төхөөрөмж явуулдаг. А тэгээ одоо энэ жил Монголд ирээд ингээд энэ хэр одоо ажиллах нь гэдгийг нь өөрөө биеэр ажиллаулж үзэх гэж ирсэн юм аа. Now I find the correct way. Тэглэрийн ус ангийнхаа энэ чизргэн тариалтыг одоо фермерүүдтэйгээ ингээм хамтраад одоо тэр энэ oil pressure машинуу одоо тосыг шахдаг энэ машиныхаа яг зөвд одоо 3-4-д нь одоо яаж ажиллахыг гэдгийг нь одоо 2 өдөр сүүлийн 2 өдөр биш маш туршиж үзлээ. А тэгээд болоод энэ одоо эцэст нь мэдээ амжилтанд хүрээд энэ тос одоо сайхан гарлаа. Now we have oil but it needs тэгэхээр ер нь бол үрнээс тус гаргах гэдэг бол маш хэцүү байдаг. А тэгэхээр энийг гаргахын тулд одоо урд нь одоо 6 сар хадгалсан бий тэрнээс тотгош хадгалсан үр байх хэвээр амын урд нь 80 градус талааж яж одоо тухайн үрээг бол тэр тус шахдаг машинтаа хийсэн байх хэвээр их мэтлэг одоо зүйлүүдийг одоо мэдчихсэн үрдэн дээрээс одоо сайн тус гаргана. Тэгэхээр энэ одоо одоогийн бидний одоо гаргаж авсан тус байна. Тэгэхээр энэ тусыг би бас Германд очоод шинжилээ судлаад бас үнэхээр одоо үлдвэрт тэр гоо сайхны бүтээгдэхүүнд ашиглаж болох нь үгүй гэдгийг бас шинжилж үзнэ. Тэгээд эргээ танарт хариуг нь явуулах болно. You know this product is the future. Үрнээс нь тос гаргана гэдэг бол яг жүүснээс гаргаж байгаа тосоос арай илүү өндөр үнэтэй. А тэгээд гоо сайхны бүтээгдэхүүн одоо хийдэг. Тэгэхээр манай Монголд бол бас яг гоо сайхны бүтээгдэхүүн хийдэг тийм том том үйлдвэр байхгүй учраас гадаадын орнуудтай одоо хамтарч энийг одоо үнэхээр одоо авах тийм зах зээлийг нь олж авч бид нэр үйлдвэрлэнэ. Тийм учраас хэрвээ та нар энэ одоо маш сайн гарчих юм бол манай Увс аймагт идэвгүй Монголтаа бол бас нэг орлогын одоо их өсөр юм аа. Энэхүү Германы мэрэгжилтнүүдийг Увс аймгийн худалдаа ажилтнуудын танхимын салбар зөвлөлөөс өрн авчирч чизргэн үйлдвэрлэгчтэй танилцуулж энэхүү туршилтыг хийсэн байна. Энэхүү ажил үр дүнгээ өгөн гэдэгт чизргэн тариалагчид итгэж байна. 5 сарын 2-наас 5 сарын 7-ны хооронд манайхаас Герман усаас үйлдвэрлэж авчирсан Антон Пресс гэдэг машин дээр бол сургалт явуулсан юм байна. Энэ сургалт нь бол дандаа судалгаа туршлага хэлбэрээр явагдаж байгаа. Ягаад гэвэл энэ нь бол маш олон төрлийн ургамлын тосыг шахах зорилт учраас манай чацаргынх нь бол байхгүй байсан юм шиг байна. Тэндээ бол яг стандарт доороогүй. Тэгэд энд бол газар дээр нэрэд стандарт энэ дагуу шахлаа. Одоо ус гүнс болон ус эрдэнэ гэх мэт энэ олон газруудад нэг сайхан өрөөд хадгалцсан байсан. Олон жилийн өрөөд төр бол туршиж үзлээ. Одоо 1 жил хадгалсан, 2 жил хадгалсан, 3 жил, 4 жил хүртэл хадгалсан өрөө байна. Тэгтэл бол тэр бүгдээс бол тос гардаг юм байна. 4-7 хоногоос бол 6 сарын дотор байсан тосноос бол өр гардгийг бол сүүлийн 2 өдөр бол яг ижбэрэн хийгээд одоо онлоо яг туршилтаа батлаад ингээм хамгийн сүүлийн ярилцлага явж байна. Хэрвээ энэ машин ингээд сайн ажиллаад дахиад тос нь одоо өрөгөөж өгөх юм бол гоо сайхны бүтээгдэхүүнд орох юм байна, хэрэгэлдэг юм байна. Гоо сайхны бүтээгдэхүүн бол өндөр үнэтэй учраас энэ тос нь бол өндөр үнээр зарагдах юм байна. 10 кг үрнээс
нэг хил тос гарна гэж байгаа. Энэ хар үр гэдэг нь бол энэ ерөөсөй хайж ясан бараг л хэрэггүй зүйл шүү дээ. Тэгтэл энийг одоо мен ашиглаад ингээд 10 кг-аас 1 кг тос авна гэдэг чинь бараг 250 сая төгрөг гэсэн үг. Тэгэхээр нэг тооноос бол одоо 2 сая 500 гэх мэт ин одоо эзийн засгийн нэг алдагдал байсан юм байна. Тэгээд энийг устгахт мен туссан ийм тоног төхөөрөмж авчирсан одоо Германы нөхдөдөө баярлалаа. Ингээд хамтарч ажилласан танхимынхаа одоо чацарган холбоо чацарган тарэлэгчтэй бас баярлалаа. Ингээд цаашдаа бид нар ингээд хамтарч ажиллах бас цаашдаа олон улсад одоо гарцаа яах бүтээгдэхүүнээ борлуулах талын үйл ажиллагаан дээр одоо бид ажиллах гэж байна. Хаврын тариалтын бэлтгэл ажил ерөнхийдөө хангагдсан гэдгийг аймгийн хүнс хөдөө аж ахуй жижиг дүндүүд төрийн газраас мэдгдэж байна. Энэ жил өнгөрсөн жилийнхээс 1000 гагаар илүү газар тариалт ихээр зэхэд байна. Гагцгүй өнгөрсөн жил тариалт орой хийсэн ургац урааж авахсан мөндөр орсон зэрэг шалтгаанаас болоод Улаанбуудаа өрний хувьд бага зэргийн дутагдaltaй байгаа юм байна. Тариалтын гол бүс нутг болох баруун түрүүн Түргэнэ тариалны сумдын нутгуудаар аймгийн хүнс хөдөө аж ахуй жижиг дунд үйлдвэрийн газрын албаны хүмүүс явж газар дээр бэлтгэл ажилдаа танилцаад ирсэн байна. Өнгөрсөн жилийн шиг бензин шатхууны хомсдол үүсэхгүй холбогдох яамдууд асуудал уламжилж нефт импортлогч компаниудаас 85 мянган тонн шатхуун авах оролжоо. 5 сарын 10-аас 25-ны хооронд үр суулгах төлөвлөгөөтэй байна. Энэ онд 850 мянган га дүр дараа 250 га төмс 250 га хүнсний нугаа тариалгаруулж. Улаанбуудын өрний хувьд өнгөрсөн жилийн цаг үеийн хүндрэл бэрхшээлээс шалтгаалсан зэрэг дутаж байгаа бол төмсний үрийн илүүдэлтэй бүр таварын төмс борлогдохгүй зах зээл байхгүй гэдэг зүйлийг тариалчид хэлж байгаа юм а. Юутаж цаг агаар хэвэн байвал хаврын тариалтанд механикаар саад болох зүйл байхгүй. Аж ахуй нэгжүүдч техник хэрэгслээ сайн бэлдсэн гэдгийг халамны хүн хэлж байна. Аймгийн хэмжээнд хаврын тариалтын ажил бол бэлтгэв. Өршөндөө явж байна. Араахан талууд орж ер суулгаж эхлэв байна. 5 сар 10-наас өмнөсөндөө бол ер суулгаж эхлэх юм. Заавал бид нэр ярил тогсоо. Энэ жилийн хувь таврын тариалтын бэлтгэл ажил бол шатуун хангамжийн асуудал бол үндсэндээ бол үйлдвэрүүд яшгаа асуудал тавьж аймгийн хэмжээнд улаан муудаа тариалах 80,500 гаад шатууны хөнгөлөлт үзүүлэх асуудал шийдвэрлээ. Энийг бол нэг компани Магнит тариалт компаниуд хамжигээр хэрэгдэж олгож байгаа. Манай аймгийн хэмжээнд 50% нуршлагаа төлөөд нийт шатгууны үнэ 50% бол намрын ургацаараа төлөх ийм нөхцөлтэй гэрээ хэрэгдэж олгож байна. Яг айл бол баруун түрүүн сумд одоогоор зохион байгуулалт гэрээ хэрэгжиж байна. Утгуу 2-3 хоногаас бол улаан тариалын савлын шилжилт хийх гэрээ хэрэгдэж ажиллах бол зохион байгуулалт хийх юм аа. А шатууны хөдөлгөөнөөс тариалт хийхд бол саадах бэрхшээл бол байхгүй болсон. Зүрийн хангамжийн хувьд бол баруун түрүүн сумд Улаанбаатарын асуудал нэлээд бориломж хэрэгцээ. Энэ асуудлаа саяхан аймгийн засаг дарга үйлдвэрлэлийн шийдвэрлэлийн газрын дарга оролцсон баялагын хэсэг явж ажилласан. Газар дараа тариалтын бэлтгэл ажил хөрсний үрдэлсэн нөхцөл ямар байна? Юрийн хангамж ямар төвшөнд явж чана гэдэг бол ямар хангалттай байна гэдэг нь бол 2 хоногт баруун түрүүн сумд ажилласан. Энэгээр нэг 200 тоонны улаан муудын үрийн асуудал бол яригдсан. Энэ асуудлаар аймгийн засгийн үйлдвэрийн газрын дарга анхаарал тавьж улсын онцгой байдлын газрын мэдлийн баруун түрүүн үрийн нөөц татгалзах 200 тонн улаан муудын үрийг бол тодорхой нөхцлөөр гөнгөлтэй нөхцлөөр үрийн зөрүүлтээр одоо нийлүүлэх юм шийдвэр ерөнцөдөө гарлаа. Ийм бол нэг тонголон бодоо 600 төгрөгөөр үнэлж байгаа. Үнийг 30% нурдчилтөлөөд 70% номер урагсаа төлөх юм нөхцлөөр бол олгохын шийдвэр гарсан үндсэндээ бол улаан модын үрийн хангалттай асуудал ерөнхийдөө ингэж шийдэгч байна. Тий. За яг го зүгээр иргэдийн хэмжээнд жижиг өрхийн аж ахуйн хэмжээнд бол ерөн улаан мод үрийн асуудал бололцооны томоохон компаниуд бол энэ үр болгоцсон бол одоо шийдэгдэх юм хэмжээнд явж байна. Тэгэхээр хамгийн хувьд бол бага техник бол үндсэндээ засах иглэл явж байна. Тэний хамгийн хувьд бол бас зөв удаа бололцоотой шилжих арга байхгүй.
юм нэлэг хүлээстэй техникийн бол ээл дараагаар ашиглах ийм асуудал дулгарч байгаа. Тэгэхээр тарайлтын ажил боломжны техникийн арга байдлаас болоод жангуудыг ашиглах сунжиргын төлөвтэй байгаа. Гэхдээ бол дотоод нөөц болцоод ажиллаад байгаа техникийн бүрэн засаад ингээд ажиллах юм бас нөөц байгаа. Энэ дөрөв өнөө жилийн хувьд бол баруун дөрөв сумын өрнөг тас компани бол техникийн хөнгөн асуудлыг бол нэлээ сайн шийдэж байгаа. Төвийн чиглэлээс нэг ойрын өвч 3 зүтгэсний дараа төр мөн дөөжин зэрэгэл маш авч ирснээр тодорхой хэмжээний техникийн хөнгөн асуудал шийдэгдэж байгаа. Хоёрдугаард баруун дөрөв сумын зүүн дөрөв компани та гэрээ байгуулж ажиллаж байгаа нархны авир маш компани бол тодорхой хэмжээний техник оруулж ирсэн. Энэгээр бол тодорхой хэмжээний техникийн хөнгөн бол нэмэгдэж байгаа. Эрдэнэ цэцэг охины эрүүл мэндийн дам насан санаа зовсон хөвхөн албан байгууллага жоохон нэгжүүдэд сэтгэлийн ханд өргөсөөр байна. Өнөөдөр аймгийн нэгдсэн эмнэлгийн министр заслын тасгийн хамт олон манай хэл үзэд хандлаа. Сулгуус улсад хүнд өвчний улмаас эмчилгээ хийдэж байгаа Эрдэнэ цэцэг охины эрүүл мэндийн дам насанд санаа зовсон хөвхөн албан байгууллага жоохон нэгжүүд өдөр бүлгэн манай хэл үзэд хандаж өөрсдийн сэтгэлийн ханд өргөсөөр байна. Өнөөдөр аймгийн нэгдсэн эмнэлгийн министр заслын тасгийн хамт олон манай хэл үзэд хандаж сэтгэлийн ханд өгсөн юм а. МБС телевизийн сэтгэлийн тус нэвтрүүлгээр гарсан Эрдэнэ цэцэг охинд нэгдсэн эмнэлгийн эмчлэн цэцгийн хамт олон бид нар бас сэтгэлийн ханд өргөж 100 сая төгрөг хандлж байгаа юм аа. Тэгээд Эрдэнэ цэцэг охиндаа эрүүл линк аз жаргал сайн сайхныг хүсээрэё. За ингээд Эрдэнэ цэцэг охинд тусалж байгаа сэтгэлийнхаа хандвийг өргөж байгаа нэгдсэн эмнэлгийн эмчлэн цэцгийн хамт олон та баярлалаа. Ингээд та бүхний өргөсөн хандвуу маань Эрдэнэ цэцэг охины бол тийм эрүүл линк байлгаж одоо улс их орондоо хүрэлцээж сайн хүн болохт нь одоо тус нэмэр болно гэж найдаж байна. Ингээд нэгдсэн эмнэлгийн эмчлэн цэцгийн хамт олондоо баярлалаа. Хэсэг рекламын сурталчилгааны дараа мэдээллийн хөтөлбөрөөр үргэлжлэлээ хүлээж авч үзнэ үү.